Сайн байцгаана уу? Турбо кино суугт эргээд тавлаа морил. Өнөөдөр та бүхэндээ зориулаад 2006 онд нээлттэй хийсэн миний эхнэр дээрэмчин Солонгосын уран сайхны киноны 3 дугаар ангийг нь ярьж хүрэхээр бэлтлээ. Уг нь бол кино ярихад хүмүүс ихэвчлэн босоод сувгууд 1-р ангиас нь ярьдаг бол харин бид хойноос нь урагшаа та бүхэнд хүргэх болно. Хонконгийн хоёр тоо мапын хооронд өрнөж байгаа өрсөлдөөн дундаас Солонгосын жижиг мапын жижиг гар хожиж байгаа тухай энэ кинонд өгүүлдэг. Энэ бол бидний багтаа үзэж байсан миний эхнэр дээрэмчин киноны 3 дугаар анги юм. Кино эхлэхээс өмнө лайк саба дараад хоцрохгүй тулд хонхоо дарахаа мартаоцай. Ингээд кинонд орцгоё. Хонконгийн харлуу мап болон ноён линий бүлэглэлийн уулзалтаар кино эхэлдэг. Харлуу мапын толгойлогч ноён линийг охиныхоо сэлэмтэй бүжгийг бидэнд үзүүлээч гэж хэлдэг. Ноён лин дургуйч зөвшөөрнө. Харин бүжиглэж байх үед харлуугийнхан өдөж агаад өөрсдөө асуудалтай ордог. Дараа нь харлуу бүлгийн толгойлогч өсчний газар байхад нь нэгэн эмэгтэй амийг нь хөнөөчгдөг. Хамгаалагчт нь юу ч хэлгүй хараа зогсоод байдаг. Энэ ямар хачин юм бэ? Энэ нь аллагт ноён линий охиныг сэжиглэж байла. Харлуугийн баруун гар халзаатай юу ч болсон өшөөгөө авна гэж хэлдэг. Охиныг нь алах оролдлого удаа дараа гаргасан учраас ноён лин охиноо Америк руу зүхтаалгая гэж шийддэг. Гэсэн ч Арион Америк явахгүй Солонгос руу явна гэж хэлдэг. Учир нь тэндээс очиж Багдаас алсан ээжигээ олъё гэж ботсон бололтой. Ингээд Солонгосын жижиг мап Хонконгийн мапын боссын охиныг Солонгост хамгаалахаар болдог. Тэгээд энэ жижиг гарт энэ ажлыг даатгана. Даанч нөгөөх нь ойлгохгүй. Маргааш Хонконгоос нэг хүн ирнэ. Би танилцах ёстой юу? Хөлийг нь хугалах уу? Хятад руу айлгаад буцаах уу гэд бас л гөөмөн тэнэг гараагаа шүү. Энэ ажлыг хийвэл чи томорно гэтэл үг дөгөө хөтчийн ажлыг хүлээж авдаг. Энэ бол жижиг гарын туслахуд. Эднартаа хөтөч хийх тухайгаа хэлээд за яах вэ? Ирэхээр нь жижигрүүлнэ ухааны юм ярьдаг. Арионыг босс дээр авчирдаг. Тэдний боссын баруун гар нь бидаач мап болох гэд босстойгоо сүргэлдэж байгаа хэсэг гардаг. Энэ үеэр нь Арион дайран орж ирнэ. Таныг бид хамгаална. Асуудал гарвал тэрэнд хэлчихээрэй. Гажиг юм биш үү? Жаахан тэнгэлдээ. Гэхдээ гажиг бол арай биш гин. За тэгээд жижиг гар Арионыг гэртээ авчирлаа. Нөгөө мапын том дайн чинь одоо энэ гэрийн эзэн хинбэ гэсэн дайн руу шилжинэ. Энэнд дээрэмчид ямар амар болохыг мэдрүүлээгээд нөгөө туслахуудаа шийтгэж үзүүлдэг. Энэ үеэр нь орчуулагч гих энэ эмэгтэй ирнэ. Орж ирээд эднэр Арионыг зодож байна гэж шууд ойлгоод айж эхэлдэг. Нөгөө орчуулагч нь ёстой шал худлаа орчуулна штэ. Манай Арион ч зэвсгийн эрдэм төгс эзэмшсэн том гар учраас шууд л томорно. Харин хөөрхий орчуулагч мэдхгүй учраас ёстой нэг давс хужрыг нь тааруулаад өвгийг нь зөөлчөж орчуулна. Нөгөө л нэг хатан тавшуулагдсан халиуны зулцгал гэсэн үг. Энэ эмэгтэйг ол. Энэ эмэгтэйг ол гинэ. Хэрвээ олж чадахгүй бол үхсэн гэж мэдэрээ. Тэр танаас найрсгаар тусламж хүсэж байна. Олж игвэл шагнана гинэ. Бидэнд сайн хандаад байвал чи яахчгүй. Амьд явмаар байвал олсон нь дээртэй. Нөө бүгдээрээ царайлаг юм гинэ. За ямар ч ийсэн ээжигээ олуулахаар жижиг гарт даалгавар өгчлөө. Орчуулагч ээжээ би энэ газраас хамид оргож очино гэд амлалт өгдөг. Маргааш нь татвараа цуглуулж байтал Chopper гэд нөгөө боссоосоо тусгаар тогтнох гээд байгаа баруун гарын хүмүүс нь орж ирнэ. Манай Арион бүгдийг нь дэгээдэж унгаагаад манай хоёр туслах баахан унчигсан гаруудыг бүгдийг нь зодно шүү дээ. Ариун хоолн дээрээ жаахан ууцгаанаа. Гэтэл нөгөө өдрөн зодуулсан гарууд дунд ахыгаа дагуулж ирнэ. Жижиг гар 0-д байх үед Арион өстө бүгдийг нь зодчихно штэ. Маргааш нь нөгөөдөл нь боссоо жижиг гард зодуулсан гэд хэлчихдэг. Нөгөөдөл нь манай туслахуудыг барьцааж байгаад жижиг гарыг Арионтой хамт дуудаж авчирдаг. Манай хүн туслахуудаасаа Арион бүгдийг нь зодсон гэж сонсоод зориг ороо болтой. Chopperтой зодтолдохоор боллоо. Арионы тусламжтай нэг зохиж чаднаа. Тэгээд бүгдтэй нь үзнэ. Арион орж ирээд харин бүгдийг нь зодчихно. Ингээд бүх юм байранда орлоо. Гिचоол. За, хин нэгэн саад болвол надад хэлж байгаарэ. Битгий ингээд зодуулаад яваад байгаарэ. Тэгээд оройн нь сайхан суунаа. Манай гिचоол Арион хоёр хил нэвтрэлцэхгүй ч ерөнхийдөө бол жаахан бие биендээ ингээд хандраастай. Маргааш нь босс дээрээ ирэхэд Chopper жижигэрчгсэн сууж байдаг. Арионы буйнаар гिचоол томрон штэ ойлгомжтой. Ингээд боссынхоо баруун гар нь боллоо. Солонгос дахь асуудал шийдэгдэж Хонконг руу шилждэг.
Нөгөө харлуугийн боссыг алдаг хүүхэн чинь энэ байна шүү дээ. Тэгэхээр харлуугийн баруун гар боссыгоо өөрөө алсан байх нэ. Солонгост байгаа Арионыг алах даалгавар өгнө. Манай хэд парк дээр байхад мэрэгэн бодогч байгааг Арион гадралцдаг. Очоод нүүр тулнаа. Гэтэл буу гаргаж ирээд буудна. Манай хэдийн төвшний хүмүүс биш л байж л те. Жижиг гар өөрийг нь алах гэж байна гэж бодоод хөөрөөдлээ. Гэтэл ясан юм дээрээ жижиг гарыг юм чинээ тоохгүй штэ. Жижиг гар Арионыг хөдөө гэртээ дагуулж ирдэг. Гэрхний нь яах вэ эхнэрээ дагуулад ирлээ л гэж бодно штэ. Тэгээд хамт хонноо. Гэхдээ мэдээж манай жижиг гар яаж ч чадахгүй л дээ. Нөгөө талд харин Хонконг дэх харлуугийн босс Арионы авийг алдаг. Арион жижиг гарын автай багхан яриа өрнүүлнэ. Тэгээд туслахуд болон орчуулагчаа хөдөө дуудаж уулзна. Энэ үеэр нь алуурчид ч гэсэндээ дагаад ирчдэг. Арион ч эр зоригийн туйлын болохоор дугуйтай араас нь дагаж яваад тулдахаар шийднэ. Тэдний амнаас аавыгаа өгсөн гэдгийг бас сонсдог. Ганцхан шидэлтээр хоёр туслахыг нь хөнөөж орхидог. Тэгээд алуурчин эмэгтэйтэй пүнзэн дотроо нёгийг үзнэ. Мэдээж эцэст нь манай Арион ялах болно. Ингээд Солонгост ирсэн хэрэгээг үзээж Арион ээжтэйгээ уулзах боллоо. Аль хэдийн өнөр өтгөн сайхан амьдралтай болжээ. Арион түүнийг дуутахад сэтгэл нь хайлж урсах шиг л болно. Гэтэл түүнийг биш, энэ бяцхан охиныг дуутсан байна. Арион ээж нь охиндоо Арион гэсэн нэр өгснгийг сонсоод л өөрт нь хайртай гэдгийг мэдсэн болов уу да. Хятад руугаа явах болоход манай жижиг гар сэтгэлээ илчилнэ. Арион даанч хөөрхийг тоохгүй яваад өгдөг. Арион ирээд хятад дэх ажлаа цэгцлэхэр болдог. Гэтэл аав нь арай өхөөгүй байх нь тэр. Аав да ээжтэйгээ уулзснаа хэлнэ. Аав нь Арионтой уулзах сүүлийн хүслээ гүйцээгээд амьсгал хураадаг. Харин манай жижиг гар Арионыг дагаад хүрээд ирсэн байдаг. Ганцаардсан сэтгэлийг нь жаахан ч болов сэргээж байгаа болов ээжийнхээ зургийг марцныг нь өгч кок аваад нэг үнсүүлнэ. Тэгээд Арион өөргөө ухамсарлаж аавыг нь алсан харлуугийнхнаас өшөөгөө авахар шийддэг. Харлуугийнхан ямар ч өрсөлдөгчгүй болж дайнд яснаа тэмдэглэж байдаг. Нэг гишүүнийхээ хурмыг нүсэр хийж байхад нь Арион сүт бүсгийн хувцас өмсөд төвээж гарна. Жижиг гарч мөн бүлгийнхэнтэйгээ хамт туслахаар ирнэ. Ширүүн тулаан болноо. Эцэст нь босстой тулах үед босс нь сэлмэр үзэх гэж байснаа гинэт бодлоо өрчилдөг. Тэр нууц буу гаргаж ирнэ. Угаасаа боссойгоо алуулж босс болсон хүн ямар л олиг байв гэж дээ. Яг Арионыг алуулдгийн даваан дээр жижиг гар гарч ирж саад болно. Бууга хай, хөөй, чи хөөй гэдэл худлаа орилж гарна. Тэгээд ингээрээсээ ээжийнхээ өгсөн хүзүүний зүйлийг гаргаж ирэхэд нь буу гэж ойлгоод жижиг гарыг буутчихдаг. Арион ч боломжийг алдалгүй ухас хийж халзаадаг хөнөөнө. Харин жижиг гар маань киноны гол дүр учраас хогны машин дээр унлгүй яах вэ? Ингээд Арион хамгийн том босс боллоо. Нөгөө харлуугийн үлдгэсэд манай хүнээс өршөөл ирнэ. Стратегийн том шийдэл ярьсан хурал хийж байхдаа жижиг гарлуу харц шидэстэй. Гэтэл нэг харахад явчихсан байлаа. Тэгээд жижиг гар нисэх буудлын руу явж байх замд нь бөө маабийнхан гарч ир зогсооно. Тэгээд Арион бууж ирнэ. Хүзээний зүйлд хаана вэ? Дахиад хий. Намайг гуйд хингээ. Тэр гэрлэн гэж байна. Хэрвээ татгалзуул яах вэ? Зөвшөөрлөө. Наашир. Гүй нэрэ. Аргагүй л мафийн босс юм да. Ингээд амар сайхандаа жаргалаа. Одоо манай жижиг гар Солонгост босож очиод босстой томорч чадхаар боллоо штэ. Турбо киносогийн ээлжид кинотой хамтдаа байсан сонсогч танд баярлалаа. Мэдээж та бидний санал болгож байгаа киног заавал бүрэн ихээр нь үзээрэй гэж танд санал болгоё. Танд таалагдсан бол лайк, саба дараад мэдээж хоцрохгүй тулд хонхоо дарахаа мартаоцай. Дараагийн дугаараар уулзтлаа. Түр баяртай. Хамтрагч Амтлаад л үз. Radio and Coffee Brand